Бичлэгний эхлэл гэж би ерөөсөө мартцсан байна. Тэгээд юу Чикагод их чихтэй ирсэн. Тэгээд шууд эхэллээ. Заа энэ нөгөө маш олон юм. Тийм байл хүү дээ. Энэ нөгөө энэтхэг бурхан ч аим олон юм зү. Энэ нэг бурханыхын шиг яслах таа. Бүх юм жарах ээ. Жарах. Энэ хүн бол хүн төрлөختний үүсэл шүү дээ. Антракс хада. Бум. Таж Махал. Шос энэ гос, энэ гос юм шиг нара. Энэгээр ингээ баймаар л их баймаар юм шаардлага. Улаан ингээд энэ зөвхөн цав уус унтсан байна л да. Тийм шүү дээ энэ нэрээ. Кики. Постнот. Та нар куфу пандаг яасан? Та нар панданод хятаа үзтээ. Жилби, жилби. Па, не цувагай, па. Па. Юм, те. Амсын. Айдасаа. Голто өндөг юм уу? Гойсон. Агаа байна. Хани гой. Тэгээд check out my YouTube channel. Яамаа швэлээ. Баярлалаа. Тэгээд vlog талхтгах гэж бодож байна. Тэгээд хайртай шүү. Нэр л гутэ шиг юмар ингээд орооцсон. Гэтэ надад аагаад ч юм надад гаднах юм нь үдээш нөгөө нэг үдээш харагдаад бах юм. Хмфат. We got the Japanese chips too. Гэр ингээд юм удаа авсан чи задлж мэдтвэ. Оо гой. Ямар болж шít 10-аас 7. Оо таавсан. Энд бол би маш их хайртай. Маш гашуун амттай. Би энд бол бүр үнэн дуртай. Би бүр Японд явж байхад энэ ногоон цай бүр хамгийн бүр гоё юм. Тэр мача цаашны хажуудад энэ ногоон цай бол бүр үнэхээр гоё юм. Занго. А дороякий но дораймны дэдэд. Мочи. Үсч үхлээ. Үсч үхлээ. Яг үхлээ. Хитэд авахгүй үхлээ шүү. Их үхлээ. Аа юу? Тэмүү. Үгүй ээ. Ургамал. Чи болооч тийм. Хэцэт хүн байж чадгүй. Аа. Эй. Зин осад яхтай та. Аа. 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 Линда, та Линда. Мони. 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 За, чи хүүхэд. Хүүхэд. Одоо энэ чи карбонара хий. Гам гоё шиг. Гоо нэг сари могос их чигнүүд байна. Яг үгүй шилжээр айраг шиг өнөртч дээ гэж юм. Тий. Тата айраг өнөртөхгүй л энэ да. Чи бүр яг арт өнөртөө. Бүр яг хамраа өртөл. Туу, надаа паст өрч. Оо, одоо паст өрч. Хаана удаа? Зоорцгаагаад, идцгээл, шорцгаагаад бол юм. Төхөн ажил төрөл хийлтэй. Ингээл ингээл ирээдүг ингээд бодохгүй ингээд явах юм уу? Ирээд төч яах вэ? Хүүхд төрөлт яах вэ? Чи ингээд одоогийн нийгэмээр ингэж яж болохгүй шүү дээ. Талхур цагаал. За манай их чинь миний мөрөөдлийг биелүүлж өгч байна. Би амьдралынхаа туршид альпака гарахыг хүсдэг байсан. Надад харуулж баярлаа.
Ямар хөөрх юм. Сайн уу? Сайн уу? Please do not touch the animals. Why not? I want to touch the animals. Сайн уу шүү? Юу байна? Юу байна? Болохгүй юу? Хүн чамтайгаа ярилцчих чинь. Ганцаараа тэгээд өдөрчнгөө байхгүй. Би чамтай бол гоё юм ярих тас. Юу байна? Юу байна? Юу байна? Наша. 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 Йоо, йоо. Наша. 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 Нашралтай. Болохгүй. Икеа, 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 икеа. Хой, тэр чипс зард юм байна. За, ингэ шин дэмаа авах юм байна да. Дэмаа чи таалагч чинь. Ямар хат юм бэ? Харин дэмаа. Харин ямар шал тахгүй. Шал тэнийг ийм дэмаа нар яа гэв. Би дэмаа чи яг үндэ ингээд суухаас илүү ингээд яг сууж байгаа тэг унтахгүй гэдэг. Тэ хамаагүй тахтай. Шат хэрэггүй яг ингээд телевизор үзэж байгаа л ингээд гоё унтахад яг гоё гэдэг хэрэг. Ингээд яг ингээд лифт тэгсэн чинь шат хүлээлгийн өрөөний сандал шиг санагдлаа. Энэ аим гоё зөвчих шүү дээ. Аа? За миний өрөө өстэй ийм бил бол би өсөж жаргана. Энэ үүр ингээд. Аа угаасаа энтхийн диван угийн бүтэхгүй юм байна. Аа яа. Ийм цогтол тасархай гэж бодчихлоо шүү дээ. Тэснэ надаа энэ аир таалагддаг юм аа. Нэг амин их тийм цэвэрхэн тэгснээ нэг ингэдэг яг хүссэн газартаа ингэ оруулаад тавьчихаар тэгэ ширээтэй. Миний мөрөдлийн ор. Харин за энэ жигтээс яг миний амир таалагдсан. Хамдаа явдаг. Тэр нь. За өнөөдөр манай хүрэг ах ирсэн тиймээс амир их хоол ичсэн. Сангипсаал тийм төвчтэй тэгэл ингэ байцаатай. Тэнгүүд энэ ч нэг ингэ тактуритаа ойлгосноо. What's the boy? Трот яад би хийтив ингээд хашаа юм аа унах юм уу яах үтэл шин биш та бүхэнд одоо ингээд Иллинойсыг харуулж байна. Иллинойс энэ нар намайг эмгэгтэр ингээд хаяавчлаа. Хүүе хүүе нэрэ эрэчтэй ихч мэн ингээд болж байгаа хүний нутаг нэрэ газар дээр ганц төгөө ингэж хандаж болж байгаа юм. Амар урслаа болж байгаа юм. Болч. Гаагу. Макдонар. Харбандаш. Котик ктапч. За, бием офста. Пярфно. Гурхан байв. Өнөөдрийн хувцас LA Converse Nike Jordan Jays It was a good day. Ice Cube, shout out to Ice Cube. Du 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 du. Ашгүй үсэн цус. Яса. Муу их тухайгаар хэвчээсэн. Ой. Үнгөө уух юм. Үнгөө уух юм. Өнөөдөр бичлэгээр би өнөөдөр ганцаараа идчихээн. Би нөгөө юм болоош. Ганцаараа идчихээн. Тэгээ ганцаараа идчихээн. Тэгээд хэркэд ямар шиг харагдчих юм нэ. Миний хайртай. Багас.
Тоглолт болдог газар гэнэ. Нэг бизнесийн хажуу. Юу нэгтгэв. За нөө шашин дээр чи ирж байна. Амтны хүрээл гэж байна. Хитэ лам авахгүйсэн. Та чинь өгшөө. Гараа дэр. Гараа дэр. Гараа дэр. Гараа дэр. Өөртөө. Аста. Толгоо нь шинэч. А? Толгоо гараад ирсэн шүү дээ. Тэгээ толгоо нь бэлгшгээд гарч ирсэн. Нөгөө талаас нь орж чадахгүй мэйл та нөгөөд нь ард нэг болохоор. Сүрэн чигцэн харагдав. Өө хичээлээс авцурлаа. Хичээлээс авцурлаа. За сэрсэ. Сэрээч ээ. Ой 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 за сэрчих үү. Окей ингээ гизэн ингэж барах. Аа би чи чамд хайргу. Нөхөр үг чи чамд хайргу. Гэрийнхэн чи чамд хин ч хайргу. Аа ажлынхан чи бүгд чамд дургу. Бид чи энэ ч залхуураа онц чи. Бум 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 бум. За өндөрлөө гарнаа. Үртэс үртэс. Скин бис гарч чи. Аа ёо би скин. За 94 давхар гинэ. Энэ нь бол айн өндөр байсан зүгээр. Тэрэ. Өндөрс. Аа. Нараас. Амда зөвхөн дөрөв тахвасыг шээж үзлээ. Яг өөр хүн дээр шээж байгаа бас амжлаа. Панк орчин бид тест. Супермен. Бишкек эсвэлхий авцсан байт юм аа. Ой. Манай бурито эдгч сүүлчин тоглоом саялтай бисэн раа болсон зэв юм. Баяртай пака. Нэгээс тав аим ялан байна. За ингэ шиг 16 6.